Аримын төрөв үзэгчдийн MBC News мэдээллийн хөтөлбөрийн 5 гарагийн дугаарыг хэлж байна. Мэдээллийн товчхонд анхаарлаа хандуулна. Олон нийтийн сүлжээнд тавигдсан ойрын 10 жилд болоогүй хүүтэн өвөл болно гэсэн мэдээллийг худлуулахыг улс агуур орчны шинжилгээний газраас мэдгдлээ. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас архи согтууруулах ундаа худалдаалах болон түүгээр үйлчлэх тусгай зөвшөөрөл олох журмыг шинжилэн баталжээ. Аймгийн татврын хилцээс нэмэх суурьтын албан татврын сугалаад урамшууллын талаар мэдээлэл хийлээ. Аймгийн хууль хүчний байгууллагуудын ээлжид зөвлөгөө боллоо. Next Electronics-ийн увс салбар шинжилгээний бэлгээ задлаа. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүй анхаарлаа хандуулна. Эхний мэдээллийг танилцуулъя. Олон нийтийн сүлжээнд энэ өвөл сүүлийн 10 жилд болж байгаагүй хүүтэн өвөл болно гэсэн утга үхээ мэдээлэл явж ард иргэдийн анхаарлыг татаад байсан. Тэгвэл энэхүү мэдээлэл үнэн эсэх талаар аймгийн улс агуур орчны шинжилгээний газраас тодруулахад энэхүү мэдээлэл өнгөрсөн жил сайтуудад нийтлэгдэж байсан мэдээлэл болохыг хэлсэн байна. Тодруулбал өчигдөр олон нийтийн сүлжээ буюу мэдээллийн сайтууд Facebook-ээр Монголд сүүлийн 10 жил болж байгаагүйгээр хүүтрэн гэсэн мэдээлэл явсан нь ард иргэд болон малчдыг сандаргаад авсан. Тэгвэл энэ мэдээллийн мөрөөр аймгийн улс агуур орчны шинжилгээний газраас тайлбар мэдээлэл авлаа. Мэргэжлийн байгууллагын хэлж байгаагаар тухайн мэдээлэл өнгөрсөн жил сайтуудад нийтлэгдэж байсан мэдээлэл болохыг хэлээд ойрын өдрүүдийн цаг агаарыг орчилсан мэдээллийг өглөө. 21-нд зарим газраар 22-нд нутгийн зүүн хэсгээр цас орж, салхи нутгийн өмнөд хэсгээр 7-оос 12 м/сек хүрч зөөлөн цасан шуурх юм байна. 23-нд нутгийн зүүн хэсгээр цас бударч явган шуурна. Бусад хугацаанд хүүтний эрч баг зэрэг чангарч, увснуур тисгодын хөндийгөөр шөндөө 35-аас 40 хэм, өдөртөө 23-аас 28 хэм, бусад нутгаар шөндөө 24-аас 29 хэм, өдөртөө 14-аас 19 хэм хүүтэн, 3 дугаар 10 хоногийн эхний хагаст хүүтний эрч чангарч, увснуур тисгодын хөндийгөөр 42-аас 47 хэм, өдөртөө 28-аас 33 хэм, бусад нутгаар шөндөө 29-аас 34 хэм, өдөртөө 18-аас 23 хэм хүүтрэх юм байна. Бусад хугацаанд увснуур тисголын хөндийгөөр шөндөө 34-аас 39 хэм, өдөртөө 22-аас 27 хэм, бусад нутгаар шөндөө 23-аас 28 хэм, өдөртөө 13-аас 18 хэм хүүтэн байна. 3 дугаар 10 хоногийн эхээр нутгийн өмнөд хэсгээр зарим үед салхи 18-аас 20 м/сек хүрч ширүүсэх төлөвтэй байгааг хэлж байна. Энэхүү мэдээллийн хувьд гэх юм бол өнгөрсөн жилийн сайтуудаар тавигдсан мэдээлэл байгаа. Тийм учраас ард иргэд маань мэдээлэл авахдаа үндсэн сайт руугаа ороод цаг агархан мэдээллийг авах шаардлагатай байна. За энэ 7 хоногийн хувьд гэх юм бол ихэнх нутгаар увснуур тис голын хөндийгөөр бол шөндөө 35-аас 40 хэм, өдөртөө 24-ээс 29, бусад нутгаараа бол шөндөө 24-ээс 29 байх бол өдөртөө агарын температурын хувьд 14-ээс 19 хэмээн дулаан байх төлөвтэй байна. Харин нийт нутгаараа цасан бүрхүүлийн хувьд гэх юм бол хамгийн их цастай сум байгаа тэр маань Хяргас малчин сумын нутгаар 15 см цастай, бусад нутгаараа бол 1-ээс 9 м 9 см-ийн цасан бүрхүүлтэй байна. 2 сум цасан бүрхүүлг байгаа. Энэхүү 2 сум ямар 2 сум бэ гэх юм бол ховд өлгийн 2 сум цасан бүрхүүлг байна. Тэгээ нийт нутгаараа гэх юм бол эх 7 хоногт 21-нд зарим газраараа 22-нд нутгийн зүүн хэсгээр бага зэргийн цас орно. Салхины хувьд гэх юм бол нутгийн өмнөд хэсгээрээ 21-22-нд 7-оос 12 м/сек хүрээд бусад нутгаараа 3-ээс 5 м/сек салхитай ах төлөвтэй байна. За баярын өдрүүдэд цаг агарын хувьд гэх юм бол мэдээж шөндөө температурын хувьд 35-аас 40 хэм хүрж байгаа. Уснуур тисгалаараа бусад нутгаараа 24-ээс 29 хэмээн хүүтэнтэй байгаа. Тийм учраас нийт ард иргэд цаг агарынхаа мэдээг хараад за баяраа ингэ зөв зохистой тэмдэглэн өнгөрүүлэхийг хүсэж байна. 1-р сард агаарын дундаж температур ихэнх нутгаар дунджийн орчим байх төлөвтэй байна. Харин энэ сард ихэнх нутгаар дунджийн орчим цас орох төлөвтэй байгаа юм а. Дараагийн мэдээлэл танилцуулъя. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 2017 оны 12-р сарын 6-ны өдрийн хуралдаанаар аймгийн хэмжээнд архи согтууруулах, ундаа худалдаалах болон түүгээр үйлчлэх зөвшөөрөл олгох тусгай журмыг шинжилэн баталсан. Шинжилсэн журманд дараах хэд хэдэн өөрчлөлтүүд орсон байна. Тодруулбал өмнөх журманд зайлшгүй хасах, нэмэлт өөрчлөлт оруулах хэд хэдэн заалт байсан учраас дараах өөрчлөлтүүдийг тусгаж өгчээ. Жишээ нь худалдааны чиглэлээр хүнсний дэлгүүр, супермаркет, хайпермаркет, бөөний төв хүнсний агуулгах төв зэргүүдэд өндөр сул агуулмжтай зөвшөөрөл олгох, кафе, караокед сул агуулмжтай, мэдээж энэ метр квадрат стандарт, тогтчлт үйлчилгээнээс хамаарч ямар төрлийн зөвшөөрөл олгох вэ гэсэн зохицуулт хийж өгчээ. Өөр хэд хэдэн чухал өөрчлөлтүүдийг оруулж өгсөн байна.
архитектурын загваруудад тэмцэх тухай хууль, аж ахуй үйл ажиллагааны тусгай зөвшөөрлийн тухай хуульд нийцүүлэн өөрчилж байгаа. За шалтгаан нь бол хууль зүйн дотоод хэргийн яамд бол журмаа бол 5 сар урдны журмыг бол хянуулсан. Хянуулахад бол архитектурын загвар тэмцэх тухай хууль, аж ахуй үйл ажиллагааны тусгай зөвшөөрлийн тухай хуульд заагдсан зарим зүйл заалтыг бол давхардуулан зохицуулснаас гадна хуулиас давсан зохицуултыг бол журмаар болгоцсон байна. Энэ бол бас хуулиас давсан зохицуулт бол байж болохгүй. Монгол улсад бол хүчин төгөлдөр үйлчилж байгаа хуулиас дээгүүр эрх зүйн үйлчлэлтэй юм журам байж болохгүй гэдэг юм шаардлага тавьсан. За энэ утгаараа бол хоёр дахь шалтгаан нь бол хуульд нийцүүлж хуулиас иш татах байдлаар бол хүчингөө болгох, төдгөл зөөлөх тий. За зөвшөөрөл олгох зэрэг үйл ажиллагааг бол нийцүүлж оруулж батлуулсан байж байгаа. Хуучин журмаар бол тусгай зөвшөөрөл олгох, сунгах, хүчингөө болгох, хяналт тавих комист бол 7 гишүүний бүрэлдэхүүнтэйгээр мөн журмаар бол 2 дугаар авсралтаар баталж өгсөн байсан. Энэхүү журмыг бол тухайн бүрэлдэхүүнийг бол хүчингөө болгож аймгийн засаг дарга захирамжаар орон тооны бус зөвлөл байгуулж тухайн зөвлөлөөр бол энэ асуудлыг шийдвэрлэхээр болж байгаа. Тэгэхээр орон тооны бус зөвлөл гэдэг нэршлэр оруулаад захирамжаар бүрэлдэхүүнийг байгуулчихаар энэ журам бол тогтвортой үйлчлэх боломж бүрдэж байна гэж ойлгох хэрэгтэй. За ийм бол гол өөрчлөлтүүд бол орсон байж байгаа. Гол зүйл бол зөвшөөрлийг хэрхэн яаж сунгах байдаг. Тэгвэл өмнө нь тусгай зөвшөөрлийн хугацаа дуусаж байгаа хуулийн этгээд 1 сарын өмнө хүсэлтэд эргүүлдэг байсан бол шинэ журманд зөвшөөрлөд сунгуулах нөхцөлд тодорхой хугацааны өмнө хүсэлтэд орон тооны бус зөвлөлд эргүүлэх ба ингэснээр орон тооны бус зөвлөлд хянаж үзээд 3 хоногийн дотор хариуг нь өгдөг байхаар зохицуулжээ. Ингээд бол аймгийн хурлаар бол 12 сарын 6-нд бол шинжилэн батлууллаа. Тэгэхээр одоо сунгах хугацааны хувьд тэр нэрвэлт орсон байна. Сунгах энд бол нэг ийм өөрчлөлтүүд бас хийгдсэн байж байгаа. Тэгэхээр аж ахуйн үйл ажиллагаа эрхэлж байгаа зөвшөөрөлт аж ахуйн нэгжүүд маань хугацаа дуусахаас 1 сарын өмнө материалын урдуулж оноод өгнө гэж байсан. Энийг бол мөн адил журмаараа өөрчлөөд аж ахуйн үйл ажиллагааны тусгай зөвшөөрлийн тухай хуульдаа нийцүүлээд хугацаа дуусж байгаа аж ахуйн нэгжүүд бол дуусахаас нэг тодорхой хугацааны өмнө манай хууль эрх зүйн хэлтсэд орон тооны ус зөвлөлд бол хүсэлтэд эрүүлэх ёстой. Ингэснээр бол ажлын 3 хоногийн дотор шийдвэрлэхээр ингэж тусгасан байж байгаа. Өөрөөр хэлэх юм бол аж ахуйн нэгж хугацаа дуусгаж байгаа тухай өргөдөл холбогдох материалаа манай хэлтсэд орон тооны ус зөвлөлд эрүүлснээр хүсэлт ирсний дараа 3 хоногийн дотор сонголтыг хийхээр одоо энэ журманд бол тусгасан байж байгаа. Хавтгаарсан архитектунд нөлөөж байгаа хүчин зүйлүүдийн нэг нь яг харахгүй эмх замбрааг болгосон архины зөвшөөрөлтэй холбоотой байхыг үгүйсэхгүй. Тиймээс зөвшөөрөл олгохдоо хатуу байр суурьтай байх нь зүйтэй учраас шинэ журмыг боловсруулан батлуулжээ. Нэмэгдсэн зөрчил албан татврын тухай хуулийн дагуу иргэд худалдан авалт хийсэн баримтаа баримт сайтад бүртгүүлснээр 100 сая хүртэлх хонжиртой суглаанд хамрагдах тухайн жилийн худалдан авалтын нийт үнийн дөнгөгийн 2% буюу төлсөн татврынхаа 20 хүртэлх хувийг буцаан авахар болсон. Тэгвэл 2017 оны буцаа олголтын мөнгийг эх оны эхний улиралд өгөх юм байна. Тодорхойлбол нэмэгдсэн зөрчил албан татврын урамшууллын буцаа олголтыг дараа оны 1-р улиралд багтааж жилд 1 удаа олгоно гэж заалттай байдаг. Тэгэхээр 2018 оны 3-р сарын 31-ний дотор нэгдсэн байдлаар буцаа олголт явагдах юм байна. Өвөрхангай аймгийн засаг даргын хамгийн газар иргэдийн төлөөлөгчтэй хурал нутгийн зөвлөлөөс хамтран зохион байгуулдаг алтан соёмс ёслолын ажиллагаа өчигдөр явагдаж өндөрлөө. Энэхүү ёслолын ажиллагааны үеэр дэлхийн авраг Монгол улсын гавьяа тамирчин орхныг Өвөрхангай аймгийн бизнес эрхлэгчид болон улсын хурлын гишүүдээс 3 өрөө байраар нэлээжээ. Мөн спортын салбарт багтаам амжилт гаргасныг өндрөөр үнэлж алтан соём шагнал гардуулсан байна. Монгол улсын тамирчин хүүхдүүдийг тээвэрлэж явсан автобус сосолд оржээ. Тэд улаан үдээс Хягт орох 70 км замд жижиг тээврийг хэрэгсэлтэд мөргөлдөж осолсон гэж тус бүс нутгийн онцгой байдлын албанаас РИА Новости агентлагт мэдээлжээ. Урьдчилсан байдлаар осолсон тээврийн хэрэгслийн 2 жолооч бэрцэнг нь тамирчдыг тээвэрлэж явсан автобус нийт 15 хүн явж байсны 12 монгол хүүхэд байжээ.
Ус цагуур орчны шинжилгээний газраас авсан өнөөдрийн цаг гарсан мэдээлэл хүргэж байна. Ойрын өдрүүдэд өдөртөө ихэнх нутгаар хүйтнээр сулрах юм байна. Бараа аймагуудын нутгаар солигдмол өвөлтэй цас орохгүй. Салхи бараа өмнөөс секундэд 4-9 м, увс нуурын хотгор болон идэртээс голын хөндөгөр шөнөдөө 28-33 градус, өдөртөө 18-23 градус, алтаа нуулрахаг нутаг их нууруудын хотгор, завхан голын нэг хөрөн бэлчээр орчмоор шөнөдөө 22-27 градус, өдөртөө 10-15 градус, алтаа нуургов болон олон нууруудын хөндөгөр шөнөдөө 13-18 градус, өдөртөө 5 градус, бусад нутгаар шөнөдөө 18-23 градус, өдөртөө 5-10 градус хүйтэн байна. 2017 оны ноосны урамшил үржилсэн дүн гарч хүнсгүдэ аж ахуйн хөнгө үйлдвэрийн сайдын тушаалын төсөл бэлэн болоод байна. 2017 оны үндэсний үйлдвэрт 20,111 кг хонь тэмээний ноос тушаасан 86,465 малчны мэдээлэл баталгаажиж 22.4 тэрбум төгрөгийн урамшууд авахар болж байна. Эдгээр баталгаажсан малчтын мэдээллийг аймаг нийслэл сумуудын мал эмнэлэг үржлийн тасагт илгээх бөгөөд мал эмнэлэг үржлийн тасгийн мэрэгчлэнүүд мал хамгаалах сангаас хөргүүлсэн баталгаажсан малчтын мэдээллийг үндэслэн тухайн малчин тэжээлэр солихыг зөвшөөрлөг олгоно. Малчин малын тэжээлийг ноосны урамшилын мөнгөөр солихыг хүссэн хүсэлтийг өөрийн гараар бөглөж, малчны тэмдэг дарж баталгаажуулан компани холбогдох ажилтнанд хүлээлт өгнө. Тухайн компани малын тэжээлээ ноосны урамшуулаар сольж авахыг зөвшөөрсөн. Мал эмнэлэг үржлийн тасгийн зөвшөөрөл болон малчны өөрийн гараар бүгэлсэн хүслийн хамт хүлээн авч нэгтгэх нь ноосны урамшуулын мөнгнөөс компани данс руу шилжүүлэн авах юм. Ийм зарчмаар малчид өвс тэжээлээ бэлэн мөнгнөөс гадна ноосны урамшуулын мөнгөөр сольж авах эрх үүсэх юм а. Дараагийн мэдээллийг танилцуулъя. Нэмэгдсэн өртгийн албан татварын тухай хуулийн дагуу сар бүрийн 3 дахь нэм гарагт нэмэгдсэн өртгийн албан татварын суглаад урамшуулал явагддаг. Тэгвэл энэ сарын суглаад урамшуулал 12 дугаар сарын 24-нд явагдах тул 11 дугаар сарын 1-ээс 11 дугаар сарын 30-ны хүртэл худалдаа авалт хийсэн цахим төлбөрийн баримтаа бүртгүүлээгүйгээд 12 дугаар сарын 23-ны өдөр хүртэл амжиж бүртгүүлэх шаардлагатай байгааг анхааруулж байгаа юм а. Мөн нэмэгдсэн өртгийн албан татварын урамшууллын системийг хэрхэн ашиглах талаарх мэдээллийг тодруулах болонгаараа хүргэж байна. Нэмэгдсэн өртгийн албан татварын хуулийн дагуу суглаад урамшуулал маань сар бүрийн 3 дахь нэм гараг дээр явагддаг байгаа. За 11-р сарын 1-ээс 11-р сарын 30-ны хооронд худалдаа авалт хийсэн цахим төлбөрийн баримтын суглаат арга хэмжээ бол энэ сарын 24-ний өдөр буюу энэ битэнсийн өдөр боловсрал сөгдлийцээр явагдана. Тийм учраас иргэд маань 11 сарын 1-ээс 30-ны хооронд бүртгүүлсэн худалдаа авалт хийсэн бүх баримтаа хагас сайнны орой 23-ны орой 23 цаг гэхэд бүртгэж оруулсан байх ёстой байгааг анхааруулъя. За бид нэр сая бас зарлал гаргаад багийн иргэдэд энэ баримтд бүртгүүлэх, бүртгүүлсэн баримт мэдээллийг шалгаж өгөх юм арга хэмжээг бас багийн иргэд хуваарийн дагуу үйлчлээд ингээд явж байгаа. За энэ арга хэмжээний хүрээнд бид нар бас нөгөө баримтыг шалгахад аж ахуйн гэж илгээгүй гэсэн төлөвт байгаа баримтууд бол ихэнхдээ иргэн хөөхөн өөрөө баримтаа тоо үсгээ андур шивсэн ийм тохиолдлоос болоод за аж ахуйн гэж илгээгүй гэсэн төлөвт байна гэсэн ийм нийтлэг юм дүрзүүрг ажиглагдлаа. Тэгэхээр иргэдэд анхааруулж хэлье. За жишээлбэл ийм байгаа. Жишээлбэл суглааны дугаарыг үсгийг андур шивж байгаа тохиолдол байна. Q үсгийг G үсгтэй андуурч тийм ээ. O үсгийг Q үсгтэй ч юм уу. L үсгийг A үсгтэй. За V үсгийг U үсгтэй. За 5-ыг 6-гийн тоотой ч юм уу, 1-ийг 7-гийн тоотой, 4-ийг 1-ийн тоотой ч гэдэг юм уу те. Ингэж үсэг тоогоо буруу ингэж шивснээс болоод нөгөө аж ахуйн нэгжүүд илгээ өгсөн төлөвт бол баримтууд ингээ байгаад байгаа юм байна. За энийг би бас яагаад баталгаатай хэлж байгаа нэхлээр манай аж ахуйн нэгжүүд бол 1-3 хоног тутамд баазаа бол манай татврын нөгөө нэгдсэн системд илгээж байгаа шүү дээ. Тэгэхээр бол энэ аж ахуйн илгээний төлөвт бол 3-аас цааш хоногт бол байх юм бол байх боломжгүй болчиход байгаа. Хамгийн цааталтаа 3-4 хоног. За тэгээд илгээсийн дараа нөгөө баримт бол илгээс нь бүртгэгдсэн гэсэн төлөвт орж байгаа тийм ээ. За ийм учраас ийм илгээ өгсөн төлөвт байгаа баримтуудын иргэд маань дахиад баримтынхаа их хувийг олоод тэгээд энэ өсөг тоогоо маш сайн дахиж хянаж агаад за бүрэн шивсэн баримтаа устгаж агаад дахиад зөв болгож ингэ шивэх юм бол
нөгөө баримтанд бүртгэгдсэн гэж ингэж орох нэ. За ялангуяа мессежээр бүртгэж байгаа иргэдийн хувьд бол нөгөө таслал оронгоо бас буруу оруулдаг ийм тохиолдол гарч байна. 22,000-ыг 2,200 ч гэдэг юм уу те. 981 төгрөг 81 мөнгийг 98,181 төгрөг гэдэг ингээд үнийн дүн зөрүүтэй гэдэг ингээд харагдаад байгаа. За үнийн дүн зөрүүтэй баримтууд дээр болохоор бас мөн суглааны ихүү баримт нь байх юм бол дахин давталтшгүй дугаараар нь оруулахаар энэ үнийн дүн нь автоматар ингээд хөрөөд орчиж байгаа. За мөн энэ баримт дээр анхааруулга гарцсан байгаа. Таны баримтад бүртгэх бүр дээр юу яаж байгаа вэ? Анхааруулга гарч байгаа байна. За энэ дээр нөгөө нэг баримтад бүртгэгдсэн баримтынхаа мэдээллийг шалгаараа гэсэн ийм анхааруулга гарч байгаа. За энийг бол бүх хүмүүс татврын албан дээр бол ирээд шалгуулад байх алба байхгүй. За энэ болохоор энэ нодон жилийн хувьд бол урамшуул авсны иргэд маань тийм ээ. Дансандаа орчсон урамшуул орсон хүмүүс бол ерөөс асуудалгүй гэж ингэж ойлгож байна. Яг тэгэхээр данс нэр регистрийн дугаар нь бүх юм зөрчилгүй байгаа. Тэр хүний мөнгө бол ингээд асуудалгүй яваад орцсон байна гэсэн. Нодон жилийн хувьд урамшуул авсан хүмүүс бол мэдээлэл бол зөв байгаа гэдэгт бас итгэлтэй байж болно. За энэ жилийн хувьд бол ийм анхааруулга гарч байгаа. За энэ жилийн хувьд шинээр бүртгэгдсэн хүмүүсийн хувьд бол баримт амжилттай бүртгэлээ гэд ирээд байгаа тийм ээ. За энэ тохиолдолд бол регистрийн дугаар нэр хоёр бол зөрүүгүй ингээд болоод явж байгаа юм байна гэж ойлгож байна. За энэ дээр ямар сануул байгаад хамгийн гол нь ямар сануул байгаад байгаа юм бэ гэхээр шинээр бүртгүүлсэн иргэд маань жишээлбэл өөрийнхөө нэр дээр нээчээд эхнэрийнхээ данс бичүүлж гисэн. За хүүхдтэй бүртгүүлж гинэ гэдээ одоо хүүхдийнхээ нэр дээр нээлгчээд өөрийнхөө данс өгч гисэн. Ингээд нэр данс зөрүүтэй тохиолдолд бол энийгөө засварлуулаа л гэж байгаа. Түүнээс биш яг өөрийнхөө данс өгөөд өөрийн регистрийн дугаараа өгөөд өөрийнхөө данс бичсэн байгаа бол энэ бол асуудалгүй юм байгаа. За хоёрдугаарт бол утсаа солисон ч юм уу тийм ээ утасны дугаар алгуулсан утсаа дахин ийм баримтаар бүртгүүлсэн тохиолдолд хоёр нэвтрэх код үүсчээд байгаа. За энэ хоёр нэвтрэх код буюу хоёр аккаунтын үүсчихсэн тохиолдолд хоёр энэ тэр кодоо бол нэгтгэх ийм хүсэлт гаргаад өөрсдөө нэгтгэжсэн. За одоо энэ бол саяхнаас эхлээд манай систем өөр автоматар нэгтгэдэг болсон байлаа. За тэгэхээр бол хоёр одоо жишээлбэл магадгүй дугаартаа ингээд хэрэглэгчийн нэрээр орж баримтаа бүртгүүлж байгаа бол нэг нь удаа автоматар хүчингү болоод нөгөө дээр бүртгэж байна гэсэн. Тэгэхдээ хоёр нэвтрэх кодон дээр юу яаж байгаа бүртгэж байгаа бүх нөгөө урамшуулал суглааны дугаар нь автоматар бас нэгтгэж чинь гэсэн үг. Тийм ээ нөгөө дээр одоо үлдчихнэ гэсэн юм. Үлдчихнэ тий. Аль ихрүүн л нэгтгээд байгаа юм шиг байлаа систем автоматар. За ийм юмнууд байгаа. За ийм анхааруулга яад гараад байна гэхэлэр за энэ 18 онд бүртгэгдсэн бүх суглааны 20% ийг бол 18 оны 1-р улиралд одоо сангийн амс мөнгө шилжүүлж өгнө шүү дээ тийм ээ. Тэгэхээр энэ мэдээллийг бол магадгүй мөнгө шилжсэн тохиолдолд нодон жил чинь бас баггүй хэмжээний мөнгө бүтсэн шүү дээ. Нэр данс зөрүүтэй. Тийм учраас энэ анхааруулгыг бол ингээд гаргаж тавь тий эртнээс одоо ингэж гаргаж байгаамаа. Тиймээс хүмүүс өөрсдөө тэр мэдээллээр ороод ингээд энэ мэдээллүүдээ зөв байна уу, буруу байна уу гэдгийг эртнээс шалгаж байхыг анхааруулж байна. За дараачийн татвар төлөгч нартай хийх нэг мэдээлэл бол за шинэ жил болж байгаатай холбогдуулаад за архитаар согтууруулах ундаа төрлийн ундааны борлуулалт арцсангуу бас нэмэгддэг шампансаг байна тийм ээ. За энэтэй холбогдуулаад тусгай зөвшөөрөл эзэмшигч аж ахуй нэгжүүд маань архи согтууруулах ундаа тамхины төрлийн ундаа юу тамхи согтууруулах ундаа зарж байгаа аж ахуй нэгжүүд маань онцгой албан татврын тухай хууль, онцгой албан татврын тэмдгийн тухай хууль, тусгай зөвшөөрлийн тухай хуулийг бас урьдчилж ажиллахыг анхааруулж байна. За ямар нэгэн удаа акцгүй одоо хуваарай оруулаад ирсэн ч юм уу ганцын 8-аас оруулаад ирчихсэн акцгүй бараа хэрвээ зарж байгаа ийм зөрчил гаргах юм бол зөрчлийн хуулиар одоо ногдуулах хуулийн хариуцлага маш өндөр байгаа. Тийм учраас ийм эрсдэлд өөрсдөө оруулахгүй тулд ийм хуулийн хэрэгжилтийг сайн хангаж ажиллахыг анхааруулж байна. За хуурамч тэмдэгтэй архит тамхи зарах юм бол хувь хүнийг бол 1 сая төгрөгөөр аж ахуй нэгжийн хуулийн этгээдэг бол 10 сая төгрөгөөр тургах ийм одоо хуулийн заалттай байгаа. Тийм учраас тусгай зөвшөөрөл
эзэмшиж арх согтууруулгуудаа зарж байгаа аж ахуйн нэгжүүд байгаа шүү дээ ихэнх нь. Тийм учраас бол 10 сая төгрөгийн зөрчилд торгуулд одоо орхос өөрсдөөс сэргийлж энэ хуулийн хэрэгжилтийг хангаж ажиллахыг бас анхааруулж байна. Дараагийн мэдээллийг танилцуулъя. Аймгийн прокурорын байгууллагын 4-р удирлын төлөвлөгөөнд тусгагдсан томоохон ажлын нэг нь аймгийн хууль хүчний байгууллагуудын хамтарсан зөвлөгөө юм байна. Тус зөвлөгөөнөөр хууль хүчний байгууллагууд 2017 онд хийсэн ажлынхаа үр дүн хэлэлцэж, эх онд хийх ажлынхаа төлөвлөгөөгөө ярилцах юм байна. Хууль хүчний байгууллагуудын хамтарсан зөвлөгөөнийг 2015 онд аймгийн цагдаагийн газар, 2016 онд аймгийн засаг даргын тамирын газрын хууль эрх зүйн хилтэс зохион байгуулсан бол энэ жилийн зөвлөгөөнийг аймгийн прокурорын газраас зохион явуулж байна. Тус зөвлөгөөнд аймгийн шүүх прокурор, хууль сахиулагч байгууллагууд оролцсон юм. Тус зөвлөгөөнөөр 2017 онд хууль хүчний байгууллагууд хийсэн ажлынхаа үр дүнг танилцуулснаас гадна гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх чиглэлээр ямар ажлууд зохион байгуулсан ажлын үр дүнд гэмт хэргийн гаралт хэрхэн яаж буурсан талаар санал солилцлоо. Мөн 2017 онд хэрэгжиж эхэлсэн зөрчлийн тухай хууль, зөрчлийг шалган шийдвэрлэх тухай хууль, эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх хуулийг хэрэгжүүлэх явцад гарч байгаа хүндрэл бэрхшээл, тухайн хүндрэл бэрхшээлийг хэрхэн даван гарах арга замыг эрэлхийлсэн зөвлөгөө боллоо. За хамтарсан зөвлөгөөнөөр шүүх, прокурор, хууль сахиулах байгууллагуудын хамтарсан зөвлөгөөн байгаа энэ зөвлөгөө нь за хууль сахиулах байгууллага, прокурор шүүхийн байгууллагууд нь 2017 онд хийж хэрэгжүүлсэн ажил за түүнийхээ үр дүнгийн талаар бас ярина. За мөн гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх чиглэлээр ямар ажил зохион байгуулсан, ямар үр дүнтэй байна, цаашаа ямар арга хэмжээ авч хэрэгжүүлэх талаар энэ хамтарсан зөвлөгөөнөөр бас ярих юм. За үүнээс гадна бас мөн 2017 оны 7 сарын 1-ний өдрөөс хэрэгжиж эхэлсэн зөрчлийн хууль, зөрчил шалган шийдвэрлэх тухай хууль, эрүүгийн хууль, эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хуулийг за хэрэгжүүлэх явцад гарч байгаа хүндрэл бэрхшээлтэй асуудал за мөн цаашид ямар асуудал төр бид нэг мөр ойлголтод хүрч ажиллах вэ гэдэг тал дээр л одоо хамтарсан зөвлөгөөнө зохион байгуулж байгаа. Хамтарсан зөвлөгөөний гол зорилго бол энэ байгаа. За энэ бол жил болон дарааллаад хууль хүчний байгууллагууд энийг зохион байгуулад явах юм. Ээж дараалалаа. За энэ хамтарсан зөвлөгөөнөөс ямар үр дүн гарах вэ? Нэг шийдвэр гарах хэрэгтэй. За гэмтэрээс урсан сэргийлэх чиглэлээр бид нар яаж ажиллах вэ? За тодорхой төрлийн гэмтэргүүд байна. Мал хулгайлах гэмтэрг байна. Хүчиндэх гэмтэрг байна. За бусдын идэвхрэн хулгайлах гэмтэргүүд байна. Аймгийн хэмжээнд гаралт нэх байгаа учраас энэ гэмтэргүүдийг бууруулах тал дээр яаж ажиллах вэ гэдэг тал дээр л зөвлөнд анхаарал нь энэ дээр л авах гэж байна. Аймгийн хэмжээнд гэмт хэргийг бууруулахад хууль хүчний байгууллагуудын хамтарсан зөвлөмж, стратеги төлөвлөгөө маш чухал юм а. Энэхүү зөвлөгөөнөөс хууль хүчний байгууллагуудын хамтарсан санамж гарах юм а. Мэдээллийн хөтөлбөрийн бизнес мэдээгээр үргэлжлэн хүрч байна. Дэлхийн тэргүүлэгч брендийн цахилгаан бараа гэр ахуйн тавилгыг худалдаалдаг Next Electronics компанийн Увс аймаг дахь салбар 12 дугаар сарын 20-оос 12 дугаар сарын 29 хүртэл шинэ жилийн суглаад худалдаагаа зарлаж байна. Мөн энэ хугацаанд хаан банкны лизингийн үйлчлэгийг газар дээр нь авах боломжтой байна. Next Electronics-ийн Увс салбар дэлхийн тэргүүлэгч брендийн бүх төрлийн цахилгаан бараа, гар утас, гэр ахуйн тавилгыг хамгийн өргөн сонголт, хямд үн, аль бие усны эрэхтэй баталгаат хугацаатайгаар худалдах боломжийг олгодог билээ. Тэгвэл Next-ийн Увс салбар ээлжид гинтийн бэлгээ задлаа. Тодруулбал энэ сарын 20-оос 29-ний хооронд шинэ жилийн хямдралтай суглаатай бэлэгтэй худалдаагаа ердөө 10 хоногийн хугацаанд зарлаж байна. Энэ өдрүүдэд Next-ийг зорин ирсэн та бүхэн худалдаа авалтын үнийн дүнгийн 400 мянган төгрөг тутамд нэг суглаа авч Purus 30 маркийн автомашины эзэн болох боломжтойгоос гадна хаан банкны лизингийн үйлчлэгийг газар дээр нь бичүүлэн авах боломжтой. За манай Next Electronics Увс салбарын хамт олон шинэ жилийн урамшуулалт худалдаа зарлаад амжилттай үргэлжилсээр байна. Хэрэглэгчтэй хөөсөлтөөр манай Next Electronics Увс салбарын хамт олон 12 дугаар сарын 20-оос 29-ний хооронд 8 хоногийн хугацаанд хаан банкны лизингийн үйлчлэгийг газар дээр нь
олгох гэж байна. Энийг тохиолдвол та бүхэн ямар нэгэн урьдчилгаа төлөхгүйгээр 100% лизингээр шууд газар дээрээс нь бараа бүтээгдэхүүний худалдаа авах боломжтой байна. Үүнээс гадна манай Next Electronics-ээс ирж үйлчлүүлснээр та бүхэн худалдаа авалтын 400,000 төгрөг тутамд нэг ширхэг суглаа авч Plus 30 машины бас эзэн болох боломжтой байна. Та бүхэн манай дэлгүүр дээр ирж үйлчлүүлснээр дэлхийн тэргүүлэгч брендийн бүх төрлийн цахилгаан бараа, гар утас мөн бүх төрлийн гэр ахуйн тавилгыг хамгийн өргөн сонголт бас хамгийн том бэлэг урамшуулалтаагаар хамгийн хямд үнээр худалдаа авах боломжийг манай хамт олон та бүхэнд олгож байна. Манай шинэ жилийн урамшуулалт худалдаа маань дуусгаад ердөө 10 хоног үлдлээ. Ингээд та бүхэн өргөнөөр ирж үйлчлүүлнэ. За манай компани бол 2016 оноос эхлэн Samsung брендийн гар утсыг хамгийн өргөн сонголттойгоор хамгийн хямд үнэтэй нэг жилийн баталгаад хугацаагаар оруулж ирж худалдаалдаг болсон байгаа. Манай шинэ жилийн урамшуулалт худалдааны үеэр гар утсагтай санаанд дурамгүй хамгийн хямд үнээр худалдаа авах боломжтой байна. Жишээ нь 2016 оны 2 SIM карттай J7 гар утсыг 699,000-аас хямдруулаад ердөө 549,900 авах боломжтой. Нэмэлт бас онцгой биелэг дагалдж байгаа. Энэ бол Samsung брендийн ухаалаг бүх төрлийн утсыг худалдаж авсан тохиолдолд Warpark буюу ийм гар бууны бас нэмэлт биелэг дагалдж байгаа. Энэ ямар учиртай гэх юм бол энэ бууны тусламжтайгаар Samsung брендийн ухаалаг бүх утсан дээр өөр бүх төрлийн утсан дээр энэ буу ашиглаж одоо хөдөлгөөн тоглох боломжтой ийм 89,000 төгрөгийн үнэтэй бас ийм биелэг дагалдж байгаа юм аа. 2017 оноос эхлэн Next Electronics бүр автомат угаалгын машиныг хамгийн өргөн сонголттой бас хамгийн хямд үнээр оруулж ирж худалдаалдаг болсон байгаа. Тэгээд энэ шинэ жилийн урамшууллыг тохиолдуулан манах 6 кг амтай бүр автомат угаалгын машиныг өрдөө 669,900 худалдаа авах боломжтой. Килограммын үнийн дүнтэй ижлэгийн үнийн дүнгээр бүх төрлийн угаалгын машинуудыг худалдаа авах боломжийг манай Next хамт олон энэ 7 хоногийн хугацаанд та бүхэнд олгож байна. За манай урамшуулалт худалдааны үеэр хөрөгчнүүдийг хамгийн өргөн сонголтоогоор худалдан авах боломжтой байгаа. Манайх Retenzo брендийн хөрөгчүүдийг бол маш хамгийн өргөн сонголтоогоор хамгийн хямд үнээр Европ брендийн хөрөгчийг нийлүүлдэг. Энэ жилийн шинэ жилийн урамшуулалт худалдааны үеэр одоо 2 хаалгатай хөрөгчийг Retenzo брендийн 2 хаалгатай хөрөгчийг 800,000-аас 180,000 төгрөг хямдруулаад ердөө 619,900 төгрөг болж хямдруулсан байна. Үүнээс гадна та бүхэн энэ хөрөгчийг худалдаж авснаар Retenzo брендийн ус услахч, ус зэвсжүүлэгч гэх юм бүтээгдэхүүнээс аль дуртайгаа сонголт хийн авах боломжтой. Мөн худалдаа авалтын 400,000 төгрөг тутамд нэг ширхэг суглаа авснаар та бүхэн энэ Plus 30 машины бас цацдан болох боломжтой юм аа. Ингээд усчууд та бүхнийг Next Electronics-ийн ус салбараар шинжилгээ урамшуулалт хөтөлбөрт худалдааны үеэр та бүхэн өргөнөөр ирж үйлчлүүлэхээ уриалж байна. Шинжилгээ бүхнийг Next Electronics-аас Next Electronics томоохон баяр бүрээр үйлчлүүлэгчтэй санаанд оромгүй гэнтийн бэлгийг барьсаар ирсэн. Тэгвэл энэ удаад ч та бүхэнд боломж олгож байна. Та шинэ жилээр тавилгаа солихыг, зурагтаа, хөргөгч, гар утсаа, угаалгын машина, бусад цахилгаан хэрэгслээ солихыг бодож байна уу? Тэгвэл Next-ийг зориороо. Бүх барааг бэлэг дагалдаж байгааг дуулгая. Та 400,000 төгрөгөөр Plus 30 маркийн автомашинтай болох боломжтой. Шинэлэг бүхнийг Next-ээс таны гэр бүлийн аз жаргалыг Next цогцлоо.